2. Усны гудамд атман би, усны гудамд гожир би, усны гудамд баян би, усны гудамд гуйлагчин би, усны гудамд жаргал би, усны гудамд зовлон би, усны гудамын ёсоромлуудын нийгэм цэцээ би. Усын цэрэхээс үхлийн бараг фантомас их тайвныг өсөд төрсөн усны гудамж урсгалууд бидний үр байрны урд дахь модон сандал дээр миний өвгөн алан байрны бацаанууд тоглоомын талбай дээгүүр чарлан миний хамууд алалцсан 23-ын шийдэн дээр мэдээж багаа хүлээн нөгөө хэдэн орсны үүдэн дээр битгий шүлсэн харьцаа хэмээн байрны дарга загнуулна. Шуудай гурлын зөөж өгөө дурмын үгээр шагнуулна. Дуугсан урандаа хамаа нутаг нутагтаа хамаа нулгуу хэлэхэд кармаанда бүгд дутагтаа хамаа Орос гурав орон хүнд гарууд бүгд барай хийн цагдаа ахаа боли хэмээн гавнаас мултран арай хийн зодоон болоо цаж нөхөө хүн амьтан цуглуулав зул зэрэг болсон бай дөрвөн мөчөө хуглуулав өсөд төрсөн нутагтаа бүгд алхан дээр 220 дээр миний халдсан толгой үнэн гээд. Усны гудамд атман би, усны гудамд гожир би, усны гудамд баян би, усны гудамд гуйлагчин би, усны гудамд жаргал би, усны гудамд зовлон би, усны гудамын ёсоромлуудын нийгэм цэцээ би. Усны гудамд атман би, усны гудамд гожир би, усны гудамд баян би, усны гудамд гуйлагчин би, усны гудамд жаргал би, усны гудамд зовлон би, усны гудамын урсгалуудын нэг хэмтэн гэлээ би. Өсөд төрсөн миний хаяг 220-ын усны гудам. Гэрээс гарan нөхдүүд удан цугтаад оргин өдөр тутам. Ахлаар нийлээд орсны үүдэнд гитар гэгчийг тоглоцгоно. Үн мултарсан архичид харин жоохон хүүхдийг шогоцгоно. Нэгээс таван давхар хүртэл бүгдийг орцон дотор дүнлэн. Зүгээр суухаа зүгхэд сун гарч ирээд машин өмлөн. Эргээд харахад тусгалтай ардаа орхисон бидний багнаас гитар дардаг байсан ахлаар бизнесийгээ бичиг цаас. Бидний шүтэн байрны ах архи уугаад удаж байна. Гитар тоглож байсан бацаа нүрээ одоо будаж байна. Байрны бацаа пиксидэд байрны шид ховхоосон. Хартоогоо хартамаа хэрэг хийгээд рошонд орсон.